Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ. Сонгуулийн ерөнхий хороноос 2020 оны 11-р сарын 2-ны өдөр ирүүлсэн сандыг үндэслэн төрийн байгуултын байнгын хороо Монгол Улсын хурлын 28-р тойргийн нөхөн сонгуул техник хэрэгсэл хэрэглэх тухай Улсын хурлын тогтоолын төслийг 2020 оны 12 сарын 9-ний өдрийн хурлаанаараа хэлцлээ. Сонгуулийн автоматжуулсан системийн тухай хуулийн 6-р зүйлд сонгуулийн автоматжуулсан системийг сонгуульд хэрэглэх, ашиглах талаар Улсын хурл шийдвэр гаргахаар хуульчилсны дагуу Монгол Улсын хурлын сонгуулийн 28-р тойрогт явагдах Улсын хурлын гишүүний нөхөн сонгуулийн сонгогчдын бүртгэлийн үйл ажиллагаанд бүртгэлийн техник хэрэгслийг санал авах, тоолох, дүн гарах үйл ажиллагаанд New Image Cast санал тоолох төхөөрөмжийг тус тус хэрэглэхийг зөвшөөрөхөөр боловсруллаа. Монгол Улсын хурлын 28-р тойргийн нөхөн сонгуульд техник хэрэгсэл хэрэглэх тухай Улсын хурлын тогтоолын төслийг чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцүүлж батлуулахын зүйтэй гэсэн саналыг байнгын орооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх тэмцсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ. Монгол Улсын хурлын 28-р тойргийн нөхөн сонгуульд техник хэрэгсэл хэрэглэх тухай Улсын хурлын тогтоолын төслийн талаарх төрийн байгуултын байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж Улсын хурлын тогтоолын төслийг баталчихыг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.